За манай Тендорм компанид болохоор ийм Muscus unisex гэдэг нэртэй ариун цэврийн яг зориулалтын ийм гэл байдаг. Тэгэхээр гэл гэдэг маань болохоор яг тэр нөгөө шингэн савангууд бол бүр илүү төрүүлсэн гэсэн үг. Тэгэхээр энэ Muscus unisex-ийн шингэн саван бол манай одоо Тендормын нийт хэрэглэгчдийн дунд одоо гол сайхны бүтээгдэхүүн дотроос бас нэлээд борлуулалтаараа тэргүүлдэг юм бүтээгдэхүүн олон хүмүүс хэрэглээс сурцсан юм бүтээгдэхүүн гэр бүлээрээ одоо эхнэр нөхөр үр хүүхдтэйгээ бүгдээрээ хэрэглэдэг юм бүтээгдэхүүн болж чадсан бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ Muscus нь болохоор өөрөө ямар зориулттай вэ гэхээр яг одоо бэлгийн ариун цэврийн өөрийнх нь тэр ашигтай бактерийг нь устгахгүйгээр бохирдлыг цэвэрлээд хэрвээ түүнд одоо тэр орчинд ямар нэгэн одоо мөөгөнцөр ч юм уу өвчин үүсгэгч байх юм бол тэрийг нь устгадаг юм үйлчлэгээ үзүүлдэг ийм гоё юу байгаа саван байгаа. Тэгэхээр энэ савангаар бас угаавал зүгээр байгаа. Ягаад тэгэхээр ер нь бол хөөсөрдөг бүтээгдэхүүн дотор одоо бокч байна уу ахуй янз бүрийн саван шампунь ч гэдэг юм уу хөөсрүүлэгч юм бодис орсон энэ бүтээгдэхүүн дотор юу байдаг вэ гэхээр гадар идэвхт бодис гэж юм байж идэг. Дотор нь тэр хөөсрүүлэгч чанартай болохын дотор нь хийсэн гадар идэвхт бодис гэж байдаг. Тэгэхээр тэр гадар идэвхт бодис нь зарим бүтээгдэхүүний хувьд бол натурал одоо байгалийн гаралтай түүхий дээр хийгдсэн, зарим бүтээгдэхүүнүүд нь болохоор синтетик буюу одоо химийн гаралтай гэдгээр ингэж хоёр хэсэг болж хуваагдаад байгаа юм л да. Тэгэхээр нөгөө синтетик буюу байгалийн бус юм химийн гаралтай юм гадар гэдэгтэй бодис маань өөрөө тэр одоо тухайн одоо арсны ч юм уу салстын тэр бичил орчныг бол эвдээд өөрийнх нь хамгаалтын давхаргыг устгачдаг, ашигтай бактериудыг устгадаг гэсэн. Мөн тодорхой хэмжээний өөрийн тослог давхарга байдаг. Тэр тослог давхаргыг бол шууд задлдаг. Тийм учраас одоо тэр буцаж нөгөө тослог давхарга нь үүсээд хамгаалалт нь бий болох хүртэл тэр орчин маань ямар нэгэн хамгаалалтгүй юм болчихж байгаа. Тэгэхээр хэрвээ улс орон айрам цэрэг гэж байдаггүй бол гаднаас ингэж одоо харийн давтлагчид орох бүрэн боломж бүрддэг гэдэг шиг хэрвээ бид нэр юм хамгаалтгүй болчих юм бол яг одоо тэр бактериуд бол үржих юм таатай орчин бий болчихж байгаа. Тэгэхээр энэ Muscus unisex-ийн хувьд ямар давуу тал байдаг вэ гэхээр энэ гадар идэвхт бодис нь болохоор дандаа одоо байгалийн гаралтай түүхий идүүд орсон байдаг. Тухайлах юм бол одоо кокос гэж байдаг штэ тийм наргил мод гэж наргил модны үр самар байдаг. Тэгэхээр тэр самарнаас гаргаж авсан тос байгаа. За мөн энэ найрлаганд нь юу байдг вэ гэхээр зүгийн бал орж ирсэн байдаг. Тэгэхээр зүгийн бал маань өөрөө бас тэр бэлгийн орчны өөрийнх нь тэр хүчил шүлтийн тэнцвэрийг бол хангахад тустай байгаа. За тэгээд зүгийн жилигээд одоо өөрөө үрвслийн эсрэг үйлчлэгээтэй бактери нэг устгах үйлчлэгээтэй ийм сайхан бүрэлдэхүүн хэсэг орсон. За ургамал талаасаа гэх юм бол энэ дотор одоо ромашка буюу балжин гармаа цэцэг орсон байдаг. Тэгэхээр балжин гармаа цэцэг бол бүр эртнээс ахуулаад үжил гүйжүүлэх үрвслийн эсрэг үйлчлэгээтэйгээр хэрэгжилж ирсэн, ардын эмчилгээнд хэрэгжилж ирсэн байдаг. Дээр үед хаадууд жишээ нь одоо хаантайнтай ямар нэгэн харийн хүн уулзах ч юм уу ийм илч төлөөлөгч ирээд уулзахт нь эхлээд уулзахаас өмнө оруулахаасаа өмнө бол тэр илчид заавал балжин гарам цэцгийг ингэж зажлуулдаг, идүүлдэг ийм арга байдаг байсан мэн л да. Тэгэхээр энэ нь ямар учиртай гэхээр тэр балжин гарам цэцгийг ингээд зажилсан тохиолдолд тэр хүнд байгаа янз бүрийн халдварт өвчин үүсгчүүд янз бүрийн тэр үрслийн процессыг дарагдаад хаанаа нэг өсөндөө тэр өвтгөхөөс өрсөн сэргийлдэг ийм арга нь болж исэн юм байна. Тэгэхээр балжин гарамтай одоо балжин гарам цэцэгтэй ариун цэврийн хэрэглэл эсвэл хүүхдийн янз бүрийн одоо живх ч юм уу их гардаг болсон нь өөрөө энэ цэцгийн үйлчлэг нь үрслийн эсрэг юм үйлчлэгээтэй байдаг байх нь шүү дээ. За тэгэхээр манай энэ Muscus unisex дотор бол тэр балжин гарам цэцгийн ханд орсон ийм байдаг. За мөн энэ одоо юун дотор бол шингэн савн дотор болохоор Сибирийн хүн орхиод ханд бас орсон байгаа. За тэгээд Конская каштан гэдэг эмийн ургамал байдаг. Тэгэхээр энэ эмийн ургамал бас энэ юун дотор орсон байгаа. Тэгэхээр энэ Muscus unisex-ийг
Ер нь бол мөөгөнцрийн эсрэг маш сайн хэрэгжилж болдог. Мөөгөнцөрч байгаа хүмүүс бол мускус унисекс одоо бэлгийн гадна бэлэг эрэхтнээ угаагаад тахад бол мөөгөнцрийн хэмжээ маш их буурж ирдэг. Манай хэрэглэгчдийн дунд ч гэсэндээ одоо амаа асуул гарвал олон хүмүүс ийм үр дүн хилдэг. За миний мэдэх нэг одоо их тод тохиолдол байна. Гэхдээ энэ нь яг энэ бэлгийн орчин дах мөөгөнцөртэй холбоотой биш. Өөр нэг тохиолдол гарсан одоо тохиолдол л доо. Манай лавсүрэн гэдэг юуны гэмтлийн эмнэлгийн бага эмч байдаг. Лавсрын эмчийн тэр гэмтлийн эмнэлэгтэр нэг өвчтөн түүхний хаалгаанд ороод түүх одоо тэр үе солиулах хаалгаанд ороод эргээд тэр хаалгааных нь сорин ерөөсөө тэр шарх нь ерөөсөө идэхгүй. Тэгээд нөгөө шарх нь өөрөө бүр ингээд севс болох гээд бүр их ингээд идээлээд ингээд байсан. Тэгэхээр яг стандарт эмчилгээдээ болохоор антибиотик маш их хэмжээгээр уулгадаг. Тэгэхээр тэр нөгөө үргэлжлэлийн эсрэг антибиотик эмчилгээ хийлгэснээс болоод нөгөө тэр өвчтний мөөгөнцөрсөн байгаа. Ерөөсөө одоо антибиотик их хэрэглэсний дараа мөөгөнцөрддөг шүү дээ. Тэгэхээр тэр мөөгөнцөрснөөс болоод нөгөө шарх нь бүр идэхээ болоод ингээд маш хэцүү байдалд орсон байгаа. Тэгэхээр энэ лавсрыгч эмч болохоор яасан гэхээр энэ мускусаар тэр яг юу яатсан газрын шархалцсан тэр идээлцсэн газрыг ингээд савнгаар шууд угаалгацсан. Ингээд ерөөсө хэдэн удаагийн угаалтын дараа гэтэл тэр нөгөө мөөгөнцөрснөөс үүдэлтэй шарх нь бүр хүндэрч ирсэн нь дорхноо гайг болоод ингээд идэгжсэн тохиолдол байдаг байхгүй. Тэгэхээр энэ үр дүнгээ саяхан бас манай бас л нэг нурууны үе одоо солиулсан юм хаалгаанд орсон. Гэхдээ тэр хүн бол чихрийн шижинтэй юм хүн байгаа. Тэгээд нөгөө чихрийн шижинтэй хүмүүсийн чинь шарх их удаан идэгдэг. Нөгөө шарх нь бүр ингээд дотгошоогоо ингээд 4 см хүртэл гүн ийм шарх үүссэн. Ийм өвчтөнд юу хэрэглүүлэх вэ гэд манай дээр бас одоо нэг хүн хандсан байгаа. Тэгээд тэр лавсрын эмчийн хэлсэн одоо тэр түүхний хаалгаанд орсон хүний юу түүхийг бид нэр ярьж өгсөн л дээ. Тэгээд тэр дүнг одоо түүхийг сонсоод нөгөө хүн маань тэр хамаатныхаа хүндээ бас мускусыг хэрэглээд тэгээд одоо бол шарх нь сайхан төлжөөд идэж байгаа юм байна. Тэгэхээр энд би ягаад тэр өтрөө ярьжсэнаа энэ хаалгаа гэмтэл мэмтэл яриад явбаа гэхээр нүдэнд харагдах юу байхгүй юу? Жишээ байхгүй. Тэгэхээр тэр нүдэнд харагдах жишээн дээр энэ мөөгөнцөр устдах үйлчлэгээ явж байгаа юм чинь манай энэ мускусыг бид нар бэлгийн ариун цэвэртэй хэрэглэхэд ч гэсэндээ бас тодорхой хэмжээгээр энэ юг мөөгөнцрийн эсрэг үйлчлэгээ болж чаднаа л гэсэн үг байна тийм ээ. За тэгэхээр өтрөөний мөөгөнцрийг бас үүсгэж байгаа нэг том юм хүчин зүйл нь юу байгаа вэ гэхээр энэ дотор хувцас. Тэгэхээр сүүлийн үеийн дотор хувцсууд бол ийм их бариу бүр одоо бенз гэж ярьдаг шүү дээ тий. Ийм аттай дотор хувцас их хэрэгэлдэг болсон нь өөрөө бас энэ өтрөө мөөгөнцөртгөд бол хүрэж байгаа. Тэгэхээр энэ бэлгийн ариун цэвэр хичнээн сайн сахисан ч гэсэндээ энэ юу болвол бенз бол хамгийн тохиромжгүй юм хувцад ордог. За мөн дотор хувцсны өөрийнх нь хийсэн тэр материалаас их хамаардаг. Даван биштэй ийм синтетик нилонтой ийм материалаар хийсэн дотор хувцас маань ерөөсөө өдрийн турш тэр юуны одоо бэлгийн орчинд агаар жилтийг бол шууд ингэж хаадаг. Тэгэхээр агааргүй орчинд л нэм их үрждэг штэ тий. Тэгэхээр бид нар энэ бариу хувцас өмсөх тэр байтугай бариу дотор хувцас биш бариу жинсэн өмсөхөөс болоод өтрийн өрөвсөл үүсэж байгаа гэж сүүлийн үед бүр эмчнэр ярьдаг болсон байгаа. Тэгэхээр энэ дээр охтуудтай тий бас хэлэх хэрэгтэй. Ер нь бол дотор хувцас аль болохоор даваа материалтай тэгээд тийм биеийн барьсан биш юм байх юм бол бас энэ сэргийлэх боломж бий болж байгаа. За мөн бас эмэгтэйчүүдийн хамгийн их хэрэгэлдэг нэг зүйл нь болохоор юу байгаа штэ. Өдөр тутмын даамсаг гэдэг байгаа тий. Тэгэхээр өдөр тутмын даамсаг реклам дээр ингээл амар ингээл хөвөн материалтай одоо бид ерөөсөө мэддэхгүй гоё гэл рекламдад байдаг энэ бүх өдрийн даамсагнуудыг бүгднийг ингээд задлаад ингээд харах юм бол дотор нь заавал тодорхой хэмжээний гялгар материал орчихсон гэдэг байхгүй. Тэгэхээр гялгар материал орно л гэдэг чинь тэнд агарын солилцоо бүрэн явагдах ямар ч боломжгүй болчихж байгаа. Тэгэхээр ийм агааргүй орчинд би түрүүлсэнтэй мөөгөнцөр нянгууд ямар орчинд үүсдэг гэхээр чихтэй орчинд нэгдүгээр дөржин хоёрдугаар харанхуй ийм агааргүй орчинд бол үүсэж байгаа. Тэгэхээр яг бид нар тэр өдөр тутмын даамсгийг байнга хэрэглээд ах юм бол энэ өвчин өсгчүүд бол
юу яхна штэ үржихийн татаа нөхцөл нь бүрднээл гэсэн үг байна. Тэгэхээр энийг бол бид нэр зохицуулж болж штэ тий. Одоо эмэгтэй хүмүүс биеийн юм ирээд ингээ яг дуусаад нэг яг бүр яг дуустлаа гэхэд нэг дууссан ч биш нэг юм баг зэргийн гараад байгаа. Яг ийм үед нэг хэдхэн хоног тий 1-2 хоногтол өдрийн дамсгийг хэрэглүүл зүгээр болохоос биш. Ерөөсөө ингээд өдөр болгон өдөр тутмын дамс хэрэглээд байх нь өөрөө энэ өдрийнхээ орчныг юу яах бактерийг тэнцвэрийг алдуулах нөхцөлийг өөрөө бий болгоод байна гэсэн үг. За тэгээд цаашлах юм бол сарын тэмдэг ирсэн үед дамска ойрхон солих хэрэгтэй. Тэгэхгүйгээр ингээд тодорхой хугацаагаар солихоор тийм нөгөө бохирдоогүй байна гэж бодоод яваад иж болдоггүй. Дамс гэдэг нь тэр чигээр өөрөө юм гялгар материалуудаар хийчихсэн байдаг учраас ерөөсөө маш хурдан мөөгөн зөрчилдүүлж идэг. Тийм учраас аль болохоор одоо нөгөө биений мэрсэн үед бол ариун цэврийнхаа хэрэглэлийг ойрхон солих нь энэ мөөгөнцөр өрчих таатай орчныг устгахад бас тусалдаг юм байгаа шүү. За мөн энэ одоо хүчин зүйл одоо юу нөлөөлдгөө гэхээр антибиотик те энийг бол ер нь баг бүхэн мэддэг ч та манайха антибиотик уусан бол мөөгөнцөртчлөө гэж нистатиныг аваад уугаал гэдэг те. Тэгэхээр ер нь бол буруу антибиотикийг буруу хэрэглэх юм уу эсвэл урт хугацаагаар хэрэглэсэн тохиолдолд за ганцхан антибиотик гэхгүй ер нь бас энэ мөөгөнцөртөд юу нөлөөлдгөө гэхээр дааврын юмуд одоо жирэмснээс хамгаалах юм байна тийм. Тэгэхээр энэ дааврын юмнууд маань хүртэл энэ өвтрээний өөрийнх нь ашигтай бактерийг бол юу яадаг цөөлдөг байгаа. Тийм учраас бас энэ хүмүүс бол тодорхой өөртөө анхаарал тавих хэрэгтэй гэсэн үг. За альва өвчин үүсгчүүд нь бол мэдээж хүний тархлаа биеийн эсэргүүцэд сулрахад бол мэдээж одоо бүр гаран өсдөг. Тийм учраас аль болохоор одоо энэ өршлөн сэргийлэх зорилгоор өөрийнхөө дархлааг сайжруулж авах хэрэгтэй. Биеийнхээ эсэргүүцлийг нэмэгдүүлж байх хэрэгтэй. Иймэрхүү зүйлийг бол анхаарах хэрэгтэй. За эмэгтэй хүний эстроген дааврын хэмжээ багасхаар бас энэ өвтрийн дүрсэл явагддаг гэж үздэг. Яагаад вэ? За эстроген даавар маань ерөнхийдөө яг нөхөн үржихэн насны буюу одоо биений сарын тэмдэг хэвэн ирж байгаа эмэгтэйчүүдийн хувьд бол сарын тэмдгийн яг мөчлөгөөс хамаарат одоо нэг жигдхэн биш те одоо биений юм эрхийн өмнөх ч юм уу эсний дараа ч юм уу эсвэл дунд хоногудад бол эстроген дааврын хэмжээ бол янз бүр ялгардаг. Харилцан адилгүй өөрөөр ялгардаг. Тийм учраас тэр эстроген дааврынх нь энэ өөрчлөлтөөс болоод бас энэ өвтрээний орчин бол бас өөрөө өөрчлөгдөж болдог байгаа. За тэгээд дээр нь бас энэ цэвэрших гэж байгаа эмэгтэйчүүдийн хувьд бол өндөвчний үйл ажиллагаа зогсож байгаа учраас эстроген даавар бол маш огцон буурдаг. Тэгэхээр энэ эстроген даавар буурсантай холбоотойгоор өвтрээ бол ерөнхийдөө юм шүүрлээ ялгаруулах нь багасаад байглаасаа одоо энэ төрөхгүй юм байна, үржихгүй юм байна гэд ингэж дэмий одоо энерги зарцуулж дэмий ингэж одоо юу гэдэг ийм шүүрл ялгаруулахгүйгээр ийм хүний бие чи ийм айхтар нарийн зохион байгуулалттай байдаг байна шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө салс маань шүүрл ялгаруулахгүйгаасаа болоод өвтрээ хуурайшдаг. Тэгээд хуурайсан энэ орчинд нь болохоор одоо юу явагдана гэсэн үг гэхээр өвтрөөний үрвсэл бол бас явагдах гэдэг. Тэгэхээр өвтрээ хуурайшлтаас үүдэлтэй бас үрвсдэг байх нэ. Тэгэхээр энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ийм цэвэршсэн эмэгтэйчүүд болон цэвэршилтийн одоо яг тэр юу үеийн явагдаж, буй шатны явагдаж байгаа энэ эмэгтэйчүүдийн хувьд бол аль болохоор эстроген дааврыг идэвхжүүлсэн өвтрээний шүүрлийг нэмэгдүүлсэн ийм нэмэлтээр бас юм хэрэглэх хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр тэр нь манай дээр бол маш гоё юм хоёр бүтээгдэхүүн байдаг тийм дорн дээр. Нэг нь болохоор энэ молочко трутний боё гэдэг одоо эрд зүгийн сүүнцэр гэж нэрлэгдээд байгаа. Энэ үрэл орсон байгаа. Нөгөө талдаа болохоор энэ зүгийн сүүнцэр гэж нэрлэгдэх апитонус гэдэг энэ бал орсон байгаа. Тэгэхээр энэ хоёрыг хамтд нь хэрэглэж болно. Боломжтой бол хоёулангийн хэрэглээрээ боломжгүй тохиолдолд аль нэгийг хэрэглэж болно гэсэн. Тэгэхээр энэ юу бол зүгийн сүүнцэр болоод эрд зүгийн сүүнцэр энэ хоёр нь болохоор ерөөсөө энэ эмэгтэйчүүдийн прогестерон даавар, эстроген даавар гэдэг энэхүү даавруудыг маш сайн идэвхжүүлж өгч идэг. За эрэгтэйчүүдийн хувьд бол тестостерон гэдэг даавар байгаа, эрд даавар байгаа. Эднийг бол нэмэгдүүлж өгч идэг. Тэгэхээр нөгөө одоо өвтрээ хуурайшин гэдэг чинь
цаад шалтгаан нь эстроген даврын бууралтаас болж үүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ зүгийн сүүнцэртэй балаа идээд, зүгийн сүүнцэртэй өглөө идээд ингэсэн тохиолдолд эстроген давар маань өөрөө идэвхждэг. За тэгээд энэ ганцхан идэвхжээ зогсохгүй нөгөө бэлгийн хөрөлт, бэлгийн судрал гэдэг энэ нөхөн үржихийн одоо асуудлууд байгаа шүү дээ. Тэрийг зохицуулахад бол эдгээр бүтээгдэхүүнүүд бол маш сайн тусалдаг байгаа. За нэгэнт одоо өтрээ хуурайшчихсан. За өөртөө ийм тохиолдолд одоо өтрээ өрөвсөд байгаа ийм тохиолдолд өрөвсөж байгаагаа яаж мэдэх вэхээр одоо цэвэрсэн эмэгтэйчүүд бол бэлгийн харьцаанд орох маш дургүй байдаг. Яагаад тэгэхээр өтрээ өөрөө бас юм хуурайшаад хатан гаршаад жижигэрч эхэлдэг. Тэгэхээр бэлгийн харьцааны үед бол таагүй мэдрэмж төрн хорсон тэгээд нүдэнд харагдахгүй юм бичил юм шархнууд бол үүсдэг. Тэгэхээр тэр шархан дараагийн бэлгийн харьцааны үед бол дахиад ингэж сэдрээд өвдөд ингээд түүнээсээ болоод одоо нөгөө нөхөртөөгөө муудалцаад одоо юу гэдэг асуудал үүсдэг гэсэн үг тийм. Тэгэхээр энэс болоод бол нөхөр нь архиудаг ч юм уу ингээд гэр бүлд нэг тийм таагүй уур амьсгал бий болдог штэ. Тэгэхээр энийг шийдэх гарцуул байгаад байгаа байхгүй юу. Тэр нь юу байдг вэ гэхээр энэ ариун цэврийн гээлүүд гэдэг яг ийм чигшүүлэгч гээлүүд. Тэгэхээр энэ манай тентормын гээл бол үнэхээр гоё. Энэ та нар ингээд энийг үзэх юм бол өөрөө ямархуу байдалтай байдг вэ гэхээр энэ гээл маань яг нөгөө эмэгтэй хүний өөрийнх нь одоо эмэгтэй хүний бэлгийн орчинд чинь 3 шүүрэл ялгарч байгаа. Нэгдүгээрх нь болохоор бэлгийн яг тэр нөгөө уруулын тэнд байдаг булчирхай. Тэр булчирхаанаас ялгардаг ийм шүүрэл байгаа. Тэгэхээр тэр шүүрэл нь болохоор яг эмэгтэй хүний нөгөө секси үед одоо нөгөө дур хүсэлтэй холбогдлолтой ялгардаг ийм шүүрэл байгаа. За нөгөө шүүрэл нь болохоор энэ өтрээний ханнаас ялгардаг одоо ийм шүүрэл байгаа. Тэгээд юунаас суугнаас ялгардаг ийм шүүрэл гэдэг ийм 3 төрлийн шүүрэл эмэгтэй хүнээс ялгардаг. Тэгэхээр өтрээ хуурайшаад эхлэхээр өтрээ өрөвслийн үед бол юу явагддаг вэ гэхээр эдгээр шүүрлүүд нь багасчихж байгаа. Тэгэхээр энэ ариун цэврийн энэ чигшүүлэгч гээл маань яг гэхээр яг энэ интимний орчинд буюу яг энэ бэлгийн ариун цэврийн орчинд түрхдэг. Энэ түрхэж байгаа гээл нь болохоор ямар ч өнгөгүй тэгээд үнэр байхгүй өөрөө ингээд яг л нөгөө өөрийнх нь физиологийн одоо процессын үед эмэгтэй хүнээс ялгардаг яг тэр шүүрэлтэй адилхан тийм бүтцтэй шүүрэл гээл байгаа байхгүй. Тэгэхээр энэ гэлийг бол ингээд өтрээндээ ингээд түрхээд өгөх юм бол бид нэр одоо өдөр болгон нүүрэндээ өдрийн тос шөнийн тос түрхдэг шигэ энэ бэлгийн орчинд өөрийнх нь бас чигшүүлэгч энэ гэлийг бол түрхэж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ гэлийг түрхэж өгснөөр юу үүсэх вэ гэхээр нэгдүгээр нөгөө хуурайшаалтаас болж үүсэж байгаа өтрээний өрөвслийг одоо намтгах гэсэн үг байна шүү дээ. Өтрийг өөрийг нь одоо ингээд зохиомлоор чигшүүлж өгч юм гэсэн. Тэгэхээр өтрээ хуурайшихгүй учраас өтрээний нямдах мөөгөнцөртөх өрөвсөх энэ процесс маань зогсож ирж байгаа. За мөн энэ нь болохоор өөрөө бас ямар үйлчлэгээ үзүүлдэг вэ гэхээр өтрээний энэ тодорхой нөгөө бактерийн солилцоо гэж байгаа. Тэр солилцоог нь бас тэнцвэржүүлж өгдөг. Нөгөө өөрийнх нь байх ёстой бактери, ашигтай бактерийн хэвийн тоог нэмэгдүүлээд нөгөө эмгэг төрүүлэгчийг нь бол устгадаг. За яагаад устгаж ийн гэж хэлж болох вэ гэхээр энэ дотор зүгийн жилээ орсон байна. Тэгэхээр зүгийн жилээ маань юутай байдаг вэ? Бид нар мэднэ шүү дээ. Байгалийн антибиотик болдог тийм. За дээр нь нэмээд одоо нөгөө балжин гарам цэцгийн ханд орсон. Тэгээд та нар сайн сонсож байгаа. Урд өмнө нь бид нэр энэ тухай ярьж байгаагүй. Ариун цэврийн гээл дотор нэмээд юу орсон байдаг вэ гэхээр сүүн хүчил орсон байдаг. Сүүн хүчил орсон. Тэгэхээр бид нар түрүүн хэлсэнтэй эмэгтэй хүний эрүүл хэвийн орчинд орчны 95-аас 98% одоо сүүн хүчлийн бактери буюу лактобацил гэдэг нэн эзэлж байгаа, бүрдүүлж байгаа. Тэр бактери маань өөрөө сүүн хүчлийг ялгаруулдаг. Тэр сүүн хүчил нь
эмгэг төрүүлэгчүүдийг, бактери янз бүрийн өвчин үүсгэгчүүд, игэл биетүүдийг ингэж устгадаг ийм үйлчлэгээ үзүүлдэг. Тэгэхээр тэр сүн хүчил энэ дотор байна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр бид нар бэлгийн орчны өөрийнх нь сүн хүчил багасаад ирэхээр нэн урчиж байгаа. Ариун цэврийн гээл чинь тэр сүн хүчлийг гаднаас нэмээд өгчхөөр нөгөө дайсантайгаа тэмцэх чадвар нь улам нэмэгдэнэ гэсэн үг байна шүү дээ. За асуулт байвал бичээрээ манайхан ер нь өтрээгээд ингээд нөгөө нөхөн өрчхөн сэдв болохоор хүмүүс жоохон хаалттай байдгийн. Гэхдээ энэ өтрээ гэдэг чинь бидний шүд нүд гэдэг шиг бас л эргэтэн шүү дээ. Тэгэхээр айх ичих юм байхгүй, санаа зовох юм байхгүй бичээрээ. Миний ярьж байгаа юм таны одоо сонирхож байгаа тэр асуултыг чи хариултыг өгөхгүй байгаа бол та бас асуултаа бичдэг байвал уг зүгээр юм байгаа шүү. За энэ гээлийг яаж хэрэглэх вэ? Тэгэхээр ер нь бол энэ хоёр ч ингээд хос бүтээгдэхүүн байх нь шүү дээ. Энэ мускусаар бол бид нар шингэн энэ чинь одоо шингэндэг хөөсрүүлэх бүтээгдэхүүн. Тэгэхээр энэ хөөсрүүлэх бүтээгдэхүүнээ бид нар угааж цэвэрлэх ариун цэврийг сахихад хэрэглэх нь байна. Энэ гээлийг бол өдөр тутамдаа чигшүүлэх зорилгоор хэрэглэнэ. Ер нь бол хэмжээ нь ямар байх вэ гэхээр ерөөсөө энэ гарны хурууны үзүүртэл нэг юм багахан хэмжээтэй, ерөөсөө нэг тусал шиг ийм багахан хэмжээтэй аваад тэгээд эмэгтэй хүн бол хаанаа төрөх вэ гэхээр хилүү, тэгээд гадна дотн бэлэг эргэтэн, тэгээд өтрийн дотроо төрөх болно гэсэн үг. Тэгэхээр бид нар бол одоо ингээд би зүгээр арьсан дээр төрөхчл арьс айгүй гоё чигшчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чигшүүлэх үйлчлэл нь бол үнэхээр гайхалтай ийм юу байгаа. Тэгэхээр өөр худалдаанд зах зээлд янз бүрийн ариун цэврийн гэлүүд зөндөл байдгийг ер нь бол одоо олон ч компани бүтээгдэхүүн байгаа. Гэхдээ манай энэ ариун цэврийн гэлийг авсан хүн бол дахиж өөр компани бүтээгдэхүүн хэрэглэж байгаа болчихдог байхгүй. Шал өөр. Юуны хувьд, чанарын хувьд ч өөр, мэдрэмжийн хувьд ч өөр, үр дүнгийн хувьд ч хамаагүй өөр байдаг. Тийм учраас та нар энийг бас зүгээр хэрэглээд үзээрэй. За тэгэхээр ер нь бол өтрээ нянцсан байгаагаа, өтрээний өрөвсөлтэй байгаагаа мэдэх арга нь юу гэдэг юм бэ гэд энийг бас хүмүүс их сонирхдаг. Тэгэхээр энийг бол бид нар хэрвээ ингээд мэдхгүйгээр яваад ээж болохгүй те. Ер нь заавал шинжилгээ өгөх гэж шаардлагатай. Тэгэхээр хэрвээ эмчлүүлэхгүй, өтрээний өрөвсөлтэй байж байгаад ингээд эмчлүүлэхгүй удаан явлаа гэж бодъё. Мөөгөнцөрөө эмчлэхгүй удаан яваад байлаа гэж бодъё. Тэгвэл энэ нь явандаа ямар өвчнийг бий болгодог вэ гэхээр за би энэ зурган дээр харуулъя. Эмэгтэй хүний өтрээ гэдэг чинь өөрөө энэ баг таазны эргэтэнд байрлаж байгаа те. Өөрийнх нь ойр орчны хөрш хоёр эргэтний одоо хоёр эргэтэн тогтолцооны яг ялгаруулах хэсэг нь байж байгаа. Тухайлах юм бол энэ бол нөгөө шээсний сүв байна. Шээсний сувг. Тэгээ энд болохоор юу вэ гэхээр давсаг харагдаж байна эмэгтэй хүний. За энд юу харагдаж байна гэхээр хошногны сүв одоо анус байна те. Энэ болохоор шулуун гэц харагдаж байна. Энэ бол хоол боловсруулах замын ялгаруулах хэсэг. Энэ болохоор бөөр шээсний замын ялгаруулах хэсэг. Тэгэхээр энэ өтрээ маань яг дунд нь байрлаж байгаа. Тэгэхээр энэ өтрээний орчин маань өөрөө ямар тохиолдолд одоо эвдэгдээд хөвчлэн эвдэгдээд байна гэхээр түрүүний хэлсэн антибиотик ч юм уу одоо тэр хэлсэн хүчин зүйлүүдээс гадна энэ хоёр эргэтний ариун цэвэртэй энэ хоёр эргэтний эрүүл мэндийн байдалтай шууд хамаарч байгаа. Тэгэхээр энэ гурван одоо ялгаруулах хэсэг маань хоорондоо харилцсан холбоотой байдгаа л гээд ойлгочих болно гэсэн. Одоо жишээ нь байнга цистидэд байдаг эмэгтэйчүүдийн хувьд бол тэр хүмүүст юу байдаг вэ гэхээр 100% хэлж чадах юм нь бол өтрээний өрсөлтэй л байгаа. Өдрөө өрөвссөн байгаа эмэгтэйчүүдийн хувьд бол энэ шээсний одоо энэ сувгийн өрөвсөл буюу одоо өртрит гэж яриад байдаг те. Энэ давсагны өрөвсөл буюу цистит гэдэг байгаа. Энэ өвчлөлүүд бол үүсэх эрсдэл бол маш өндөр. Тэгээд дээшээ нөгөө өксөх замаараа одоо энэ зурган дээр харагдах байгаа ч гэсэндээ өксөх замаараа энэ давсагны өрөвслөөс үүдээд энэ нөгөө бөөрийн өрөвсөл бас бий болчих болдог. Тэгэхээр эднэр нь болохоор энэ өтрээ нянтах энэ шээсний зам нянтах энэ гол шалтгаан нь юу байдгүй гэхээр энэ гидстэй холбоотой. Бид нар одоо жишээ нь охтуудыгаа бүр багаас нь
хүн дээр бийцсний дараа арчихтаа урдаас хойш чиглэлдээ ингэж арчичээ гэж зааж өгдөг тий. Тэрийг нь сайн зааж өгөөгүй тохиолдолд охтууд бол хамаагүй арчина. Жохон бага насны охтууд бол одоо хойноосоо урагшаач хамаагүй арччихна гэсэн. За бага нас гэхгүй ер нь насанд хүрсэн эмэгтэй хүн одоо хүн дээр бийцснийхаа дараа бэлгийн орчныг сайтар угаад цэвэрлэхгүй. За угаад цэвэрлээ ч гэсэндээ тэр хэдэн саяараа гадагшилж байгаа нянгуудыг бид нэр 0 болтол цэвэрлж чадахгүй учраас ямар нэгэн одоо байдлаар хөдөлгөөнөөр ч юм уу эсвэл нөгөө дамскаар дамжаач ч юм уу эсвэл бэлгийн харьцаагаар дамжаад гидсний сахунцрууд буюу одоо E. coli гэж нэртэй нөгөө гидсний нэм байгаа те бактери. Энэ бактериуд маань шээсний сүв рүү юм уу эсвэл өтрөл орчиж болдог. Тэгэхээр бид нар энэ ерөнхийдөө энэ хэрвээ энэ өвчлөлтөд эмчлэхгүй яваад байх юм бол яванда энэ цистит тэгэл шээс задгаарах бөөрийн өрөвсөл гэл эрэгтэйчүүдтэй хэрвээ халдварлуулчих юм бол эрэгтэйчүүдийн хувьд шээсний суугийн өрөвсөл төрөө булчирхаан өрөвсөл гэл ингээл явчихна штэ. Тэгэхээр ер нь бол энэ нөхөр эрчгийн эргэтэн тогтолцоо бол бие биентэйгээ шууд холбоотой байдаг юм шүү. Тийм учраас заавал шинжилгээ хийлгээрэй гэж хэлмээр байна. За ямар шинжилгээ гэхээр манайх их хвчлэн мазокны шинжилгээ хийлгээд байдаг байхгүй юу? Зөвлөгөө мазок хийх хэрэгтэй. Мазок маань өөрөө гол нь тэр яг үтрэний орчноос цалстаас ингэж арчтас аваад тэгээд тэнд ямар бактериуд байна вэ гэдгийг ингээд илрүүлж байгаа нэг шинжилгээ болдог. За энэ шинжилгээнээс гадна бас давхар хийх ёстой шинжилгээ маань юу байдаг вэ гэхээр нингийн шинжилгээ гэж байдаг. Бактериологийн шинжилгээ. Тэгэхээр нингийн шинжилгээ хийхээр яг тэр өтрээний замд байх ёсгүй гидсний сахунцрууд, гидсний бактериуд одоо өтрийн дотор үрдсэн байна уу гэдгийг илрүүлэх юм шинжилгээ бол бактериологийн шинжилгээ болдог. За тэгэхээр шинжилгээ хийлгээд хэрвээ тэнд янз бүрийн одоо бактери байх юм бол бактерийн эсрэг эмчилгээг бол зайлшгүй хийлгэх шаардлагатай болно гэсэн үг. За тэгэхээр бид нар энэ Тинторн компани бүтээгдэхүүнээс маш үр дүнтэй хоёр бүтээгдэхүүнийг би санал болгох гэж байна. Та нарт бас танилцуулъя. Энэ нь болохоор APV продукт номер 3 гэсэн энэхүү зөгийн жилийн мөнгөжүүлсэн усан хандуудыг би та нарт хэлэх гээд байгаамаа. За тэгэхээр эднийг бид нэр зөгийн жилийн продукт номер 3 APV-г бид нэр зөгийн жилийн усан ханд гэдгээр нь бол мэднэ. Дотроос уудаг, тэгэл шарханд их сайн, нүдэндээ тусаан, хамартаа тусаан, ханиадны үед сайн гэл хэрэглээ бол маш их байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүдэд ямар үр дүн үзүүлдэг вэ? Яаж үйлчлдэг вэ гэхээр би та нарт нэг гоё одоо эрдэмтдийн хийсэн судалгааны үр дүн дээр үндэслээд хэлэх гээд байна л да. Тэгэхээр энэ APV дотор продукт номер дотор энэ ус нь болохоор зүгээр нэг ус биш. Энэ болохоор мөнгөний ионоор баяжуулсан ийм усан ханд байгаа. Мөнгөний ионоор баяжуулсан усан ханд. Тэгэхээр мөнгө бол өөрөө одоо мөнгөн эдлэл бид нар жишээ нь монголчууд ингэдэг штэ. Мөнгөн аяган дотор ус хийгээд хонуулаад өглөө болгон уух сайн гээл бүр эртнээсээ л тэгж хэрэгэлдэг ийм заншсан байдаг тийм. Мөнгөн эдлэлээр жишээ нь мөнгөн бүгж энтрээр шарх сорвиг ингээд юу яагаад байвал өрүүл хурдан идэгдэг гэл ингээд яриад байдаг. Тэгэхээр энэ нь зүгээр нэг ийм домын арга биш юм байгаа. Энэ бол өөрөө цаанаа маш том ийм шилэг ухааны үндэстэй ийм арга болчиход байгаа юм л да. Тэгэхээр Америкт маш олон сургуулиудад жишээ нь Бостны их сургууль байна, Харвардын их сургууль байна, Калгаригийн их сургууль гэдэг энэ сургуулиудын эрдэмтэд энэ мөнгөний талаар судалгаа хийж үзсэн байна л да. Тэгэхээр мөнгөний ион бол өөрөө 400-аад төрлийн бактерийг устгадаг гэдгийг бол илрүүлсэн байна. Ер нь бол олон бактерийг устгадаг. Тэрэн дотроо болохоор энэ гидсний сахунцрыг маш сайн устгадаг гэж үзсэн. Тэгэхээр би түрүү хэлсэн шүү дээ. Энэ гидсний сахунцар бол бидний гидсэнд байж байгаад гадагшлахтаа энэ шулуун гидсээр гадагшлаад энэ анусаар гараад гарах явцдаа бидний энэ өтрээлөө орчуул, өтрээгээ өрөвсүүлээд шээсний сүрөө орчуул, шээсний одоо энэ давсгаа өрөвсүүлээд, бөөрөө өрөвсүүлээд ингэ явчихж байгаа шүү дээ. Тэгэхээр мөнгөний ион болохоор энэ гидсний сахунцрыг бол тэр маш сайн устгадаг. За ганцхан гидсний сахунцарч биш, ер нь бол мөнгөний ион бактерийг маш сайн устгадаг. Гэхдээ устгахтаа яаж устгадаг вэ гэхээр тэрийг нь судалсан байна л да.
мөнгөний ион нь одоо бактери өөрийнхөө гадна тийм хамгаалалтын юм давхархтай мембран юм бүрхүүлтэй байгаа. Ер нь ямар ч амьд амьтан өөрийгөө хамгаалах гадуураа юм бүрхүүлтэй байдаг те. Яг хүний эс ч гэсэндээ гадуураа юм мембран бүрхүүлтэй байдаг шиг халдвар үүсгэж янгууд маань хүртэл бол гадуураа юм бүрхүүлтэй байдаг. Тэр бүрхүүл рүү нь хэрвээ нэвтрээд орж чадах юм бол дотор нь байгаа тэр одоо тэр юу бөөм гэж ярьдаг те, тэр бөөмийг устгах бол маш амархан асуудал болж ирж байгаа байхгүй. Хамгийн гол нь тэр лүү нэвтэрч орох нь хэцүү байдаг. Тэгэхээр мөнгөний ион болохоор тэр нянгийн гадна талын хамгаалалтын давхаргыг нэвтэрч орохдоо их сайн байна л да. Тэр үүднээсээ мөнгөний ионтой хамтруулсан ийм антибиотикийг гаргах талаар сүүлийн үед бол судалгааны ажлууд их хийгдэж байгаа юм байна. Ягаад тэгэхээр хэрвээ мөнгөний ион нь тэр одоо бактерийн гадна талын хамгаалтын бүрхүүлийг юу яачих юм бол задлаад ингээд нэвтрэх чадварыг сайжруулах юм бол антибиотик дотор нь ороод тэр бөөмийг нь бол устгах нь мөнгөний ионгүй байх үеийнхээс 10-аас 1000 дахин илүү хурдан устгах чадвартай нь бол тогтооцсон байна. Тэгээд сүүлийн үед бол ер нь антибиотикуудыг ийм мөнгөний ионтойгоор гаргын үйлдвэрлэе гэсэн ийм одоо юу ноу-хау хүртэл явагдаад байгаа юм байна л да. Тэгэхээр энэ дээр би та нарт юу хэлэх гээд байна гэхээр манай энэ хоёр хамт бол хоёулаа мөнгөний ионоор баяжуулсан ийм зөвийн жилийн усан хамт явж байгаа. Одоо энэ та нар хэрвээ энэ состав гэдэг энэ юуг нь харах юм бол мөнгөний ион агуулсан гэдээ бүр биччихсэн байна. Содержит ионы церебра гэдэг. Тэгэхээр мөнгөний ионыг агуулсан тэгээд шүнгийн гэдэг эрзээр баяжуулсан зөвийн жилийн усан хамт гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээрээс бид нар юу гэж үзэх вэ гэхээр зөвийн жилийн чи өөрөө байгалийн антибиотик шүү дээ тий. Байгалийн антибиотик гэхээр чи ер нь бактери, вирус, мөөгөн цэрэг устгах үйлчлэгээтэй гэдэг нь бол аль хэдийнэ маш олон судалгаагаар бол хэдийнэ батлагдсан хэрэг. Тэгээд дээр нь энэ хандуудыг зөвийн жилигээр байруулад өчгөр юу болж мөнгөний ионоор баяжуулаад өчгөр мөнгөний ион нь хүний биед байгаа янз бүрийн мөөгөнцөр хөвгц одоо юу гэдэг янз бүрийн тэр нөгөө өвчин үүсгчүүд байна шүү дээ. Тэр өвчин үүсгчийн гадна талын мембран хамгаалтын бүрхүүлийг нь нэвтэрч өгнө. Одоо нэвтэрч орох үүд хаалгыг нээгээд өгчнө гэсэн. Тэгэхээр жилийн мань ороод ирэхээр тэр өөрийнх нь тэр одоо вирусын ч юм уу те бактерийн дотор байгаа өөрийнх нь тэр нөгөө гений одоо утаслаг ийм уургууд байгаа шүү дээ. Тэр уургуудын дотор нь ороод өөр ингээд задлаад нөгөө холбоосуудыг тасалчиж байгаа. Тэгэхээр тэр бактери бол ерөөсөө амьдрах ямар ч боломжгүй болоод үхнээл гэсэн байхгүй. Тэгэхээр бид нар энэ зөвийн жилийн мөнгөжүүлсэн ионоор баяжуулсан энэ усан хамтнуудыг хэрэглэснээр одоо өнөөдрийн ярьж байгаа энэ сэдв байна шүү дээ. Өтрээний үрвэслийн үед бол тэр өтрээний үрвэслийг үүсгэж байгаа нянгууд байна. Бактери, игэл биетүүд байна. Тэднийг бол устгахад маш сайн үр дүнтэй гэсэн үг. Тэгэхээр жилийн нэг онцлог нь зөвийн жилийн нэг онцлог нь хүний биед байдаг нөгөө ашигтай нянгуудыг таньдаг. Энэ бас л судалгааны ажил явж байгаа. Тэгэхээр ашигтай нянгуудыг нь таниад устгалгүйгээр өвчин үүсгчийг нь очиж олоод устгаад яваад байдаг. Тэгэхээр бидний өтрийн дотор байдаг нөгөө лактобациллыг болгоод жилий бол ерөөс устгадаггүй харин өвчин үүсгчүүдийг нь устгаад явдаг гэсэн. Тэгэхээр бид нар энийг яаж эмэгтэйчүүдэд хэрэгжилж болох вэ? Эмэгтэйчүүдийн өрөвслийн өтрийн өрөвслийн үед яаж хэрэгжилж болох вэ гэхээр нөгөө шиприз шүү дээ тийм. Шиприз аваад их бол хэрэггүй. Ер нь бол нэг 3 грамм ч юм уу тийм 2-3 грамм байхад л болно. Зүгийг авч агаад шипризээр соруулаад тэгээд ийм өтрээний янз бүрийн одоо өрөвсөлтэй мөөгөнцөртэй хүмүүс бол шипризээ шууд өтрээндээ ингэ шахна. Тэгээд мэдээж тэр чинь шингэн юм болохоор тэгээ өтрээний энэ нөгөө орчин чинь өөрөө нөгөө булчин их сул учраас яадаг вэхээр буцаад ингээд гаргачих штэ. Анус шиг ийм хунаас центр байхгүй юм чинь. Тийм учраас нөгөө юугаан өзгөө ингээд дээш нь өргөөд хөлөө ингээд юу хан руу ингээд өксүүлээд ингээд өзгөө өргөөд доороо ингээд хүнжилч юм уу дэр ч юм уу ивээд ингээд хэсэг байгаад
Энийг бол өдөр болгон хийх хэрэгтэй л дээ. Ингэж одоо нэг ёсны нөгөө жилийн усан хандаар угаалга хийж ийн гэсэн байхгүй. Гэхдээ нөгөө фурцлийн энтер шиг тэгэж ашигтайг нь устгаал ашиггүйг нь устгадаг биш байх нь шүү дээ. Жилийн маань ашигтайг нь үлдээчихэд ашиггүйг нь устгадаг ийм нэг бас нүдтэй байх нь тэ өөрийн гэсэн даваа талтай байх нь. Тэрийг ашиглаад бид нар ийм угаалга хийж болно. Эсвэл зүгээр хүүнд тампон шингээж агаад өдрөндөө унтахтаа шургуулж хийгээд өглөөд нь аваад ингээд хэрэглээд байсан ч болно. За мөн дотроосоо бол ууж болно. Дотроосоо уух тохиолдолд бол ер нь бол жилийн маань ингээд хүний бие чингэх явцдаа биед байгаа бүхэл олон төрлийн хүчин өсгчүүд харийн биетүүдийг бол устгадаг ийм үйлчлэгээ байгаа. Тэгэхээр өнөөдөр би бүр хаач хэлээгүй та нарт ярьж байгаагүй ийм гоё юу ярьлаа шүү. Өөрөөр хэлбэл мөнгөний ёо маань өөрөө бактерийг устгадаг. Дээр нь тэр антибиотик эмчилгээтэй хамт явах юм бол одоо жишээ нь бид нэр APV-гээ юм уу продуктыг антибиотик эмчилгээтэй явуулвал антибиотикийнх нь өөрийнх нь хүчийг үйлчилгээг нь бол олон дахин эрчимжүүлж чаддаг. Жилид явах юм бол жилийнхаа үйлчлэгийг бас одоо эрчимжүүлнэ л гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр одоо мөнгөний яантай антибиотик хизэж гараа билээ. Тэгээ тэр болтол бид нэр энэ продукт номер 3 APV-г уугаад өөрийгөө бас хамгаалаад байж болно л гэсэн үг байна шүү дээ. За альва хүний биед байгаа бактерийн тогтолцоогоо бид нэр дэмжихийн тулд ашигтай бактерийн тоог нэмэгдүүлэх шаардлагатай. Тэгэхээр ашигтай бактери сайжруулах гэх юм бол бид нар хоол хүнсэндээ аль болохоор бактеритай хэрэгтэй, ашигтай бактеритай хэрэгтэй тэр хоол тэжээлийг нь хэрэглэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр манай энэ одоо Tentorium Plus байна, Filebina байна тийм. Эдгээр нь болохоор одоо юу болж ирэх вэ гэхээр биеийн эсэргүүцлийг сайжруулах замаар дархлааг нэмэгдүүлэх замаар биед байгаа ашигтай бактерийн тоог нэмэгдүүлж өгнө гэсэн. Тэгэхээр дархлаа сайтай хүн бол ер нь өтрээ нямтна гэж байхгүй байна л гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ Filebina, Tentorium Plus-ыг хэрэглээд дархлаагаа сайжруулж болно. За бас нэг юу байгаа? Судлаачдын гаргасан нэг дүгнэлт байгаа. Энэ дүгнэлт бол их чухал шүү. Манай эмэгтэйчүүдийн эмчнэр бол энэ тухай бол одоо хэрнээ ярьж эхлэегүй л байгаа. Энэ нь юу вэ гэхээр эмэгтэйчүүдийн янз бүрийн асуудалтай хүн зөвхөн ингээд эмэгтэйчүүдийнхаа энэ орчинд л лаа хийгээд ч юм уу одоо юу хийдгийг те ямар нэгэн стандарт эмчилгээ байж байгаа шүү дээ. Тэр эмчилгээгээ хийх нь төр зүрийн л болдог. Ягаад гэхээр эмэгтэй хүний тэр ходоод гэцний үйл ажиллагаа, ходоод гэцэн дэх ашигтай бактерийн тоо, тэнцвэргүй тохиолдолд өөрийн өрөвсөлч тэр эмэгтэйчүүдийн өрөвсөл өвчнүүд хизээж эмчлэгдэхгүй гэж ингэж одоо сүүлийн үед бол ярьдаг болсон. Хүний бие гэдэг чинь өөрөө нээлттэй систем. Хүний эргэтэн тогтолцоо гэдэг чинь одоо энэ бөөр шээсний зам гэдэг чинь тусдаа нэг эргэтэн тогтолцоо юм шиг, хоол боловсруулах зам гэдэг чинь тусдаа эргэтэн тогтолцоо юм шиг мөртлөө эдгээр нь гарах замаараа хоорондоо холбогдож харилцан одоо үйлчлэлцдэг учраас тусдаа систем биш юм аа. Нэг нь нөгөөдөө нөлөөлдөг. Нэг эргэтэн нь нэрүүлж яхад нөгөө эргэтний нэмжлэхгүй бол буцаад нөгөө эрүүлж байгаа эргэтэн мань өвчлөлтдөг. Тэгэхээр нөгөө өтрэн ингээд ялгагдсан их болоод үнэртэй юм гараал байгаа хүмүүс одоо өрслийн эсрэг эмчилгээ хийлгээл им угаал тариа хийлгээл өтрээний лаа хийгээл хэсэг хугацаанд ингээд гайгүй юм шиг хүмүүртлээ дахиад татаад байдгийн учир нь нөгөө гидсний бактериуд чийшээ орж ирээл дахиад одоо халдвар тараагаад байна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр бид нар ходоод гидсний үйл ажиллагаа тэнцвэргүй бол өөрөөр хэлбэл ходоод гидсний үйл ажиллагаа тэнцвэртэй гэдэг чинь ходоод гидсний замд байгаа ашигтай бактерийн тоо хэвийн хэмжээндээ байж чадаж байвал эмэгтэйчүүдийн одоо нөхөн өрчгөн өрөвсөлт өвчин болон бөөр шээсний замын өрөвсөлт өвчнийг эмчлэх боломжтой. Эсвэргээрээ эмчлэхгүй байх юм бол эдгээр эрхтнүүдийг мянган эмчлээд идэвхгүй архигчсан хэлбэртэй ордог байна. Тэгэхээр бид нар эмэгтэйчүүдийн өрөвсөлт өвчнөд эмэгтэйчүүд бол ходоод гидсний хөтөлбөрийг уухыг санал болгодог. Юу ходоод болчих вэ гэж гайхах юм байхгүй байна шүү дээ. Өөрөөр хэлбэл ходоодны бактери тэнцвэргүй байх тохиолдолд өтрээний бактери тэнцвэргүй болно л гэсэн. Тэгэхээр бид нар ходоод гидсний замаа цэвэрлэх замаар ходоод гидснийхаа бактерийг хэвийн болгох замаар энэ бөөр шээсний болон эмэгтэйчүүдийн одоо эргэтэн тогтолцооныхоо асуудлыг бол зохицуулж болдог. Тийм учраас энэ ходоод гидсний хөтөлбөрийг бол хэрэглээрээ
гэж хэлмээр байна. За асуулт байна уу? Сайхан хичээл байна. Мэдэхгүй байгаа зүйлээ мэдэж авлаа. Баярлалаа гэн. Баярлалаа толгор сүрэн ихтэй. Жилигээр угаалга хийн гэсэн үг үү? Тийм. Жилигээр угаалга хийн гэсэн үг. Тэгэхээр түрүүн би хэлсэн шүү дээ, тийм. Фурцлинаар угаалга хийдгүй болсны шалтгаан нь фурцлийн өөр ашигтай бактерийг устгаж байгаа учраас хийхгүй. Жилий бол ашигтай бактерийг устгахгүйгээр ашиггүйг нь өвчин үсгчийг нь устгадаг учраас зөвгийн жилийгээр бол угаалга хийж болно гэсэн үг. Зоригтой хийж болно шүү. За хамгийн гол нь аргын түрүүн зааж өгсөн тэр аргаар хийгээд байгаарэ. За ингээд эмэгтэйчүүдийн үтрээ нянгүй одоо нянтаагүй те өөрөөр хэлбэл эмгэх төрүүлэгч тэнд үржээгүй хэвийн өөрийнх нь байх ёстой бактери нь хэвийн байгаа тохиолдолд өтрөө өрөвсөхгүй өтрөө өрөвсөл явагдахгүй болвол өндөвчний өрөвсөл ч юм уу маг үзүүний улаалт өрөвсөл шарах гээд энэ өвчнүүд үүсэх эрсдэл бол маш бага болж байгаамаа. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийн үүд хаалга болсон энэхүү эрхтнийхээ үйл ажиллагааг хэвийн болоход саяны өгсөн зөвлөгөөнүүд танд тусуулна гэдэгт би итгэлтэй байна. За ингээд анхаарал тавиад сонсон та бүхэндээ баярлалаа. За хагас өдөр манай дээр ходоод гэзний замын эргэтэн тогтолцоо гэсэн ийм сэдвээр эрүүл мэндийн өдрөлөг 1 цагаас төв дээр явагдана. Хэрвээ та бүхэн сонирхож байх юм бол энэ хагас өдөр хүрэлцэн ирээрэй. За тэгээд дараагийн лайвуудаар ямар сэдвээр танд одоо мэдээлэл авах, зөвлөмж авах хүсэлтэй байгаагаа комент хэсэгт бас бичиж ирүүлээрэй. Тэрний дагуу бид нар бас тодорхой юм дарааллаар лайвуудаа бэлдэх болно. За мөн бидний энэ явж байгаа лайв танд ямар байна, таалагдж байна уу, хэрэгтэй байна уу? Та ер нь бүтэн сонсч чадаж байгаа юу? Эсвэл хэсгэн сонсдог юм уу? Гэд өөрийнхөө нэг эргэх холбоогоор биднэрт бас юм шүүмж, санал, хүсэлтэд тавиарай. За хэрвээ таалагдж байх юм бол бас лайк дараад сэтгэл хөдлөл юу гэдгийг тэрийгэ комент хэсэгт бичвэл биднэрт бас урам байх болно. За ингээд өнөөдрийнхээ лайвыг дуусгая. Та бүхэндээ сайн сайхныг хүсэн өрөөё. Баяртай.